үзлэг хийдэг. За шүүх үзлэг хийсэн чинь ерөөсөө байхгүй. Ямар ч мөнгө байдаг. За тэгтэл оюуны өдрөөс армийн данс руу гэрээний дагуу юуч орж ирээгүй. гэрээний дагуу. Нэгдүгээр гэрээний дагуу орж ирдэггүй. Хоёрдугаарт энэ хоёр компанид татварын шалгалтаар мөнгөгүй байсан компани. Эсвэргээрээ бүр Анод банкнд 2 тэрбумын өртөө. Өөрөө 11 он гэхэд төлөж дуусаагүй байсан гэд Монгол банкны эрх хүлээ авахч бидэнд одоо албан тоод ирүүлсэн, шүүхэд ирүүлсэн. Шүүхийн журмаар. За тэгэхээр энэ худлаа байна, мөнгө аваагүй байна гэд. За ингэтэл энэ худалдаа авах гэрээнд гарын үсэг зураа тэрбум 712 сая төгрөг авдаг өдөр гарын үсэг зурна гэж байгаа. Авсан үедээ. За тэр үед бол эдгээр юу авсан бэ гэхдээ зэрэг аримныг чөлөөлж хилээр гаргасан байд. Армийн ч уул энд одоо хилээр гаргахгүйгээд байцааж исэн байхгүй. Гэтэл арминыг наваа жилд холбогдлого гэж бичиг хийж өгөө хилээр гаргаа явуулчихдیں۔ За энэний төлбөрт энэ одоо хилээр гаргасан оргуулсан бүгдийг одоо бизнес хэлбэрт оруулаад тэгээ худалдаа авах гэрээ хийцэн. Энийгээ бол нууц гэдэг байгаа. Түүнээс өөр энд нууцлах юм байхгүй. За нууцын зэрэгтэй ингээ гэрээ хийнэ гэд. Тэгээ гэрээтэй холбоотой энэ гэрээний нууцлал гэд. Тэгээд 6-гийн 1, 6-гийн 2, 6-гийн 3, 6-гийн 4 гэдэг дөрвөн одоо ийм зүйлтэй. За энэ дээр бол нууц мэдээллийг бусдад ил гаргахгүй гэрээнд оролцсон хүмүүс санхүү технологийн нууц гэж байгаа. Энэ юу гэсэн үг? Санхүү технологийн нууц гэдэг чинь одоо саяны энэ мөнгийг чинь өгж аваагүй шүү дээ. Нэгдүгээрт мөнгө өгж аваагүй. Хоёрдугаарт үзүүлэх юм байхгүй. Гуравдугаарт энэ компани болон армийн хоёрт хоёуланд мөнгө байгаагүй. Бүгдэнд нь мөнгө байгаагүй. Тэгэхээр хаанасаа мөнгө өгөөд авалцчихв. За мөнгө өгөөд авалцсан бол өнөөдөр татвар төлөх ёстой. 300 сая төгрөгийн татвар төлөөгүй. Татвар төлөөгүй асуудлаар бол эрүүгийн хэрэг үүсгэх ёстой. Тэгэхээр прокурор бол ерөөсө тас нуучж байгаа. За энийг хөдлөхгүй шүү. Прокурорыг шалгатаар татвар шалга наадах чи одоо ийм одоо худалдаж байгаа юм бол татвар төлөх нь үнэн, төрсөн үнэн, татвар төлөх нь үнэн гэхдээ зэрэг прокурор энийг ч өстой нүрээ бол айлгаж байгаа тас дарж байгаа. Харч ээжээрээ тас хамгаалж байгаа манай прокурорын байгууллага. За тэгэхээр зэрэг өнөөдөр ерөнхийлөгч аргаа бариад за хууль зөрчсөн үйлдэлүүд замаа алдаж байгаа юм байна. Хууль зөрчигчд хүлээлгэх хариуцлагын тухай хууль гаргая. Энийг шалгах шаардлагагүй гэдэг үзэгний үзүр өнөөдөр энэ 4 тэрбум төгрөгийн хувьцаа болж шилжээд байгаа байхгүй. Тэгээ энэ хувьцааны ард талд авилгалын том хэрэмт хэрэг байна. Арбитрийн шүүх, захиргааны хэргийн шүүх, иргэний шүүх нотолцсон. Татварын шүүх гэж очиод эднээс 4 тэрбум төгрөгийн худалдаа авах гэрээ хийсэн байна. Армийн тэр хоёроос ч бол мөнгө авчих хэвээр. Авахлаа зэрэг эдгээр ч авдаггүй. Татвар чимээгүй байгаад ингэдэг. Тэгэхээр их том албан тушаалтангуудын зохион байгуулалтыг энэ тэрг байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол зүгээр л одоо инх тайван армийн хоёрын хоорондын асуудал ерөөсөө биш. Тээвэр хөгжлийн банк бол одоо 20 гаруй жил ажиллаж байгаа ийм банк манай банкаар үйлчлүүлдэг бид үйлчилгээний байгууллага манай харилцагч хадгаламж эзэмшигчид биднээс зээл авч амьдрал ахуйгаа дээшлүүлдэг жижиг дунд үйлдвэр эрхэлдэг хуваар хөдөлмөр эрхэлдэг мянган өрхийн одоо бизнес хохирж байгаа энд. Монгол улс цаагуур хохирж байгаа бид нар эдийн засгийн хувьд. Энэ төрийн өндөр албан тушаалтнуудын хууль зөрчсөн үйлдэлүүд нь цаана Монголыг хорлоод байгаа. Монголын эдийн засгийг бомлоод байгаа. Дам утгаараа бол энэ бол Монголын санхүүгийн системд явуулж байгаа террорист үйл ажиллагаа. За ингэхлээр зэрэг тэр 10 оны 4 сарын 22-нд хийсэн худалдаа авах гэрээ чинь бол захиргааны эргийн шүүхээр шүүх арбитрийн шийдвэрээр хууль зөрчсөн учраас хууль зөрчсөн гэрээ хэлцээр байж болохгүй. Тэгээ улсын бүртгэлийн газар бүртгэлээс хасаад тэгээд оюун ундраа компаниг тэр танай дээр байсан гэрчлэгийг хүчингүй болсон гэрчлэгийг хураалга гэж байгаа. Тэгээ хураалгахгүй тэрийг ашиглаад одоо шүүх мөнхөд нэхэмжил гаргаад ингэ яваад байгаа. Шүүх тэрний хүчингүй болсон гэрээг мэдсээр байгаа мөртлөө хүчингүй болсон гэрчлэгийг хүлээж аваад ингээл яваад байгаа байхгүй. Гэтэл өмнө Чингэлтэй дүүргийн шүүх бол наадуул чинь бол нэхэмжил гарах их хүүхий этгээд биш ээ. Өөрөөр хэлбэл энд одоо ямар яагаад биш юм бэ гэхдээ зэрэг
Нэгдүгээр худалдаа худалдаа авах гэрээг хүчингүү. Тэглээ зэрэг тэгвэл бэлгэлчийгээд 12 онд худалдаж байсан бол 12 оны 11 сарын 30-ны өдөр бэлгэлийн гэрээ хийгээд авдаг. 2 жилийн дараа 2 жилийн бэлгэлийн гэрээ хийгээд Айрман нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч Амар сайханд 4 тэрбум 280 сая төгрөгийн бэлэг өгчдөг. Төрийн өндөр албан тушаалтан бол 50 мянган төгрөгнөөс илүү бэлэг авах хэрэггүй. Бэлэг бусдад өгөх ч эрх байхгүй. Төрийн нэрийн өмнөөс төрийн том айлчлалуудад манай ерөнхий сайд нар бол айлчлахтаа 50 мянган төгрөгийн альбом юм уу эсвэл одоо бэлэг дурсгалын сувенирийн арх марх тиймэрхүү юм өгдөө. Тэрээс илүү өгөх авах эрх байхгүй. Тэгвэл шууд авилгалын хэрэг. Гэтэл одоо 4 тэрбум төгрөгийн авилгалыг бэлгэлийн гэрээ хэлбэрээр авцсан болж таарад байгаа. За тэгэхээр энэ нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч гэдэг чинь бол дүүргийн даргаас хамаагүй том байгаа байхгүй юу? Тэгэхээр Бээжин хотын дүүргийн дарга, Ванпуужин дүүргийн дарга 200 мянган юаны одоо бэлэг авсан хэрэгээр тэрийг авилгал гэж үзээд цаазалчаад байхад манай Ванпуужин гэдэг чинь одоо Ванпуужин дүүрэг гэдэг чинь Сүхбаатар дүүрэг гэсэн үг шүү дээ. Сүхбаатар дүүргийн засаг даргаас нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч гэдэг чинь илүү том албан тушаалтай хүн шүү дээ. Тэгэхээр тэр албан тушаал томрох тусам авах арга хэмжээ авилгалын асуудал бол илүү чанга байдаг. Одоо энэ бусад орнуудад бидний одоо хажууд байгаа хөрш зэрэгэлдээ орнууд. Бид өнөөдөр ардчилсан орн. Хэвлэх, нийтлэх, хэлэх, ярих бүх юм бол ил тод байх хэвээр. Хууль дээдэлдэг орн. Тэгээ хууль яагаад ингэж өөр үйлчлээд байна. Гэтэл хамгийн сүүлд яадгүй хөхтэй зэрэг хамгийн сүүлд одоо тэрнээс энэ бэлгэлийн гэрээ хийснээс жилийн дараа ийм гэрээ хийгээд ихтэй. Бүр 13 онд энэ чинь 12 онд бэлгэлийн гэрээ хийсэн. 13 онд нэг ийм гэрээ хийгээд ихтэй. Тэгээ энэ нь юу хөхтэй зэрэг нөгөө Айрман гэдэг хүн чинь бөөр тодроод ерөөсөө би бэлгэлээч худалдаачгүй. Энэ компани чинь цорын ганц эзэн би гэж байна. Би Айрман байна. Тэм учраас би өөрийнхөө одоо хөлсний ажилтан энэ компанийн гүйцэтгэх захирлыг томилж байна. Тэр нь одоо танай нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгч Амар сайхан. Тэгээ ингээд хамаг дараад ийм явуулчихж байгаа байхгүй. Гэхдээ энэ ч одоо манай улсын хууль тогтоомжоор тоглож штэ. Төрийн хуулийг одоо дээдэлж, төрийн хуулийг сахиулах, хууль зөрчигчдүүд хүлээлгэх хариуцлага хүлээлгэх ёстой. Тийм байгууллага байгаа манайд. Тийм албан тушаалтангууд байгаа. Тэднтэйгээ хариуцлага тооцооч. Тэгээ энэ хууль зүйн байнгын хороо энийг авч хилцээ чинь ч одоо яг юу болоод байна вэ гэдэг. Тэгээ хууль зүйн байнгын хороо энийг аваад тас дарчихсан. Одоо энэ ингээд 3 янзын юм гарчаад байгаа. Нэгдүгürt Айрман бол эхлээд эрэхтэй би хамаагүй гэдэг байгаа. Дараа нь би бэлгэлсэн гэж байгаа. Гурав дахьт нь би буцаа сэрэгцсэн гэж байгаа. Би өөрөө эзэн болцсон гэж ингэж байгаа. За хүрээд ир. Айрман хүрээд ир. Одоо ингээд шүүхийн бүх шийдвэрүүд гарцсан. Таны үйлдэлүүд бүгд буруутай учраас одоо шүүхийн шийдвэр эцлээд гарцсан учраас за одоо банкнд учруулсан хохирлоо төлгүүгээд ир. Наашаа хүрээд ирэхтэй зэрэг эрэхгүй зугатаачих. Ярихгүй өмнөөсөө одоо миний би одоо гүйц захирлаа танай иргэдийн хурлын тэргүүлэгч Амар сайхныг томилцсон тэр хүнтэй яригээд ингээд тоглоод яваад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ бол гадныхан монголчууд Монголын төр авилгалд идэгдсэн учраас энийг ашиглаж одоо тийм боломж байгаа учраас энэ гадаадын хүмүүс ингээд яваад байгаа гадаадын хүний буруу биш. Манай Монголд өнөөдөр иймэрхүү байдлаар одоо хууль зөрчөөд яваад байх боломж нь Монголд байгаа учраас төр нь байгаа хуулиа хэрэгжүүлдэггүй. Баабарын хэлснээр хууль байна, хуулиа хэрэгжүүлээч, хэрэгжүүлэхгүй байна шүү дээ гэж. Хэрэгжүүлэх ёстой улсууд нь гадныханд үйлчлээд, гэмт хэрэгтнүүд үйлчлээд тэднийг хэлээр гаргуулад, оргуулад, хугацаанаас өмнө ганц удаагаас гаргаж өгөөд тэгээд тэр асуудлуудыг албан тушаалтнуудад хариуцлага тооцох гэхлээр зэрэг өөрөө өөртөө хариуцлага тооцох гэдэг шүү дээ. Хэрвээ доор дураараа авирлаад нэг доод шатны прокурор цагдаагийн ажилтан ингээд дураараа авирлцсан бол гөөмөн сүртэй дэрий чинь ажлаас нь халаал гошуух нь өөрийнхөө нутгийн хүнийг л аваачаа тавина шүү дээ. Эсвэл одоо фракцийнхаа хүнийг аваачаа тавина. Тэглээ зэрэг эн чинь өөрөө оролцсон учраас яаж чадахгүй шүү дээ. Манай энэ өндөр албан тушаалтангууд. Гэрээ бол гэрээ, хууль бол хууль байдаг. Хуулийн өмнө хүн бүхэн тэгш эрэхтэй бас үүрэгтэй. Тээвэр хөгжлийн банкны хувь заяаг үүрэлцэж яваа. Инх тайвны хувьд хууль хяналтын байгууллагаас хангалттай хариугаа авчээ. Гэтэл хөндлөнгөөс нь оюуны ундрагийн эзэд оргодол Армины компанийг авч тус банкны дийлэн хувь эзэмшигч буюу босс нь болж хүчээр тодрох гээд байгаа нь хачирхалтай.
Армян гэдэг хүн чинь 10 онд манай төвчсөөгөө зарчаад хууль ёсны дагуу бүгдийг шилжүүлж өгчөөд Трансбанк инх тайван гэдэг хүмүүсээс би саллаа. Одоо надад ч ямар ч хамааралгүй боллоо гэд явцсан. Тэгээд явцсан хүний араас эн чин элдв хичнээн одоо юм явуулаад нэмэр байхчгүй тэр нөхөр дээрэнд хамааралчгүй оролцохчгүй. Тэр бол инх тайвны өөрийнх нь одоо мэдсээр байж зохион байгуулж байгаа. Армян гэдэг хүн Монголд ирэхгүй, ирэх шаардлага байхгүй, хувиа зараад явцсан гэдгийг мэдсээр байж зүгээр л одоо өөрийнхөө хууль бус үйлдэлийг нуунд дарагдуулж байгаа л ийм л асуудал байна. Амар сайхны энэ ярианд бол эргэлзээтэй зүйл байна. Швейцар улсын иргэн армяны компанийг худалдаж авсан гэрээг нь шатчтны шүүхүүд няцаасан хууль бус байна гэдгийг нь нотолцсон тухай дээр гэрчүүд хангалттай ярьчлаа. Тэгэхээр энд надад бас нэг баримт байна л да. Швейцарын иргэн армян 2006 оны 5 сарын 10-ны өдөр тухайн үеийн Монгол банкны ерөнхийлөгч Чулуунбатад хувийн захидлыг илгээж байсан байдгийг. Тээвэр хөгжлийн банкны хувь нийлүүлэгч болж Монголд одоо их хэмжээний хөрөнгө оруулалт хийх болсон тухайга бичсэн энэ захидал дотроо ингэсэн байдгийг. Олон улсын нэр хүнд бүхий аудитын компаниар шалгалт хийж дууссаны дараагаар би инфраструктур банк ус санхүүгийн байгууллага Prisma Life гэдэг даатгалын компанид худалдана. Ингээд урт удаан хугацаагаар Тээвэр хөгжлийн банкыг хөгжүүлнэ гэж. Мөн энэ дотроо банкны актив хөрөнгөө 5 жилийн дотор 100 сая долларт хүргэж өөрийн хөрөнгийн өгөөжийг жилийн 10-аас 15%-аар өсгөж ажиллана гэж. Ингэж одоо Монгол банкны ерөнхийлөгч асан Чулуунбатад захидал бичиж манайд үйл ажиллагаагаа явуулах болсон. Харамсалтай нь энэ том амлалт хэрэгжилгүйгээр оргоод оргож алгуулахынхаа өмнөхөн худалдан авах гэрээг оюуны ундраатай хийсэн нь няцаагдсан тухай асуудлууд өнөөдөр нэгэн тодорхой болчиход байж байна. Мөн баг нуурын дулааны станцын хувьчилтай хамааралтай асуудалд оюуны ундраа бас л хутгалдсан сэжиг үхүү баримтууд нь байж л байна. ОО гэдэг хаанч бүртгэлгүй нэг компани орж ирээд санхүүгийн тооцоо гүйлгээнд нь оролцоод явж ирсэн байдаг. Мөн оюуны ундраа группийг үүсгэн байгуулагч Отгон баярын дүүнэрийн удирдсан 2 компани Орсын бүртгэл байхгүй, Монголд бүртгэл байхгүй, тухайн үед баг нуурын дулааны станцыг хувьчилж авсан гэж баахан хил ам таталж ирсэн хаанч бүртгэлгүй компанитай олон удаагийн санхүүгийн гүйлгээн дээр харилцаж ажилласан ийм баримтууд нь байсаар байдаг. Харамсалтай нийтнэрийг огт шалгаагүй, шалгахыг хүсээчгүй. Тийм учраас асуудлыг хөндөж тавьж байгаа сэтгүүлч бидний хувьд энэ бүхэн чинь ямар учиртай юм бэ? Яагаад шалгахгүй байгаа юм бэ? Яагаад хэрэгсэхгүй болгоод хайчихдаг юм бэ? Энийг олон нийтэд ил тод болгооч гэдэг ийм л үүднээс бид хандаад байгаа юм. Рейдерийн гэмт хэрэг гэж бас олон улсын хүрээнд бас яригддаг ийм гэмт хэргийн төрөл зүйл гэж хэлж болохоор хэв загварууд бас байд юм байна лээ. Банк санхүүгийн байгууллага, том бизнесийн группүүд нэгдэж мөнгө угаах, өндөр хэмжээний ашиг хожоо олох ийм зорилгоор баг буурай орнуудад голцоо очиж ажилладаг. Бас тухайн өөрийнхөө улс орнууд доторч иймэрхүү хуулийн хүрээнд мэт боловч өндөр ашигын төлөө хувилдаанаар ажилладаг ийм төрлийн гэмт хэрэгтэй бол манай Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин бол сүүлийн жилүүдэд нэлээд эрчимтэй тэмцлээ шүү дээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Амар сайхан Тээвэр хөгжлийн банкны 51%-ийг эзэмшиж байгаад Монголоос зугатааж алга болсон Армени инфраструктур компанийг худалдаж авсан юм бол захиргааны хэргийн шүүхтэр Монгол банкнд гомдол мэдүүлж Арменаас авсан миний бэлгийг хүлээн зөвшөөрөхгүй байна хэмээн зарга үүсгэсэн нь тун ойлгомжгүй болоод байна. Энэ нь оюуны ундрагийн эздийн ээлжит зал мэхүү. Авилга ашиг хонжооны сонирхлоо
хууль хяналтынхан энэ бүхэнд удахгүй эцсийн хариу өгөх бизээ. Орогдлууд ба оюуны ундрагийн буудлаа нэвтрүүлэхээс маань үзэгч олон түмэн нэгийг тунгааж хоёрыг эргэцүүлж буйн лавтай энд дурддагдсан орогдлуудаас одоо Новожиловынхан хэргийг хуулийнхан сэргээн шалгаж байна. Мөн тэдгээр орогдлуудыг Монголоос гарч явхад тусалсан байж болзошгүй нөхдийгч шалгаж тогтоох нь гарцаагүй. Гэхдээ энд нэг онцлог зүйл гэвэл Дорилгожов прокурорын хэлсэн шиг Тээвэр хөгжлийн банкыг тойрсон эдгээр асуудлууд юутайч өмч хөрөнгөө булаацалдсан хэдэн хүний маргаан төдий зүйл яавч биш ажээ. Хууль шүүх эрх зүйн шинжилэл гэж ярьж байгаа өнөө цагт иймэрхүү хөнгөн гоомой үл тоох байдал нь хууль хяналтынхны шударга зарчмыг алдагдуулж буй хэрэг болов уу? Гэхдээ шударга шүүх байгаа гэдэгт найдахаас. Орогдлууд ба оюуны ундрагийн буудлаа нэвтрүүлэг маань үгээр өндөрлөж байна үзэгчтэй. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.